хитэ хэний гэрэмсэн болгоцсон гинэ? Мөнх сайхан дуяг жирэмсэн болгоцсон шээ. Авэ чи майтад бас. Эрдэн зангой. Эрдэн зангой. Ой. Ой. Эрдэн зангой. Таны би зүгээр үү? Зүгээр. Та басаа дүрэ. Хоёр магна хаан ингээ хулгаалаад хулгаалаад ирмээ явдаг гинэ. Аа. Хаан вэ? Та биш ээ. Максар магна гэдэг нүгэн. Юу яриад байгаа юм бэ та чи? Юу яриад байгаа юм? Хитэ би хаан ингээ нүрийг зохоо явж ирсэн. Хаан зохоо явж ирсэн. Артэш юу? Пүү! Пүү, батер хог байж ямар. Ямар батер хог байж. Дарга би ер нь бол та дуусуу. Хаа бүхэнд энийг танилцуулчихъя. Өглөө зөрөгт нэрийг мэдээд авчихгүй. Тэр эрхэм хүнд тэр хөвгтөө тэр таныг. Тэр хөвгтөө тэр яхаа жижиг дөө хөвгтөө мөнгө сангаа. Та дуугааж яахгүй юу? 2007-аас 2008 онд ажлын үр өвтэйтэй ажилсныг өндрөөр үнэлж байгуулгын шилдэг ажилтан батламт сая төгрөгөөр шагнав. Захирал Баяр Магна. Ийм л юм байна. Одоо хин шагнуулмаар байна да. Та шагнуулах гэсэн юм уу? Үгүй ээ. Халагдах гэж хэлсэн шагналтаа давхцаад сонь юм бол явчихлаа. Та юу гэж бодож байна мөх сайхан гой? Юу ч бодохгүй байна аа. Би эсвэл дов дугаал зогсоод байсан. Тэгэхээр таныг шагнах уу? Үгүй үгүй л дээ. За за. Намайг юу гэж бодож санаж явдгийг чинь та бүгдээс ойлголоо. Маш сайн ойлголоо. Маргааш 9 цагт миний өрөөнд хуралтай. Даргаа. Ад өмнө ганц үнс бичгээ заваарад балиарчаа дугаараа та. Хүн балиар хогоо май. Дарга. Коридороор исмэнд ёо юу өгчвэр. Яаж явах вэ танаар залахгүй за? Энэ насандаа нэрийг ч батгүй. Маргааш 9 цаг хинч очихдахгүй шүү. Э тэнцэн өмсөг ушиг ор тэнцэд яадаг юм бэ чи? Хамаг хүмүүс хөлдөө чирээ чи. Ямар аим нүүрэн дээр түүгээ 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 яа! Орхон минь намайг аваа явчаач. Тэгээ одоо яах юм бол чинь чинь яах юм? Нэг харгаллаа. Ямар харга? Баяр Магнагаар хэлсэн Баяр Магнагаар тусгая. Яач? Өөр ин шагнал татралчих. Яач? Гүй яах юм бэ? Ажилсан жил хүрдэг юм бол 3-30 ч бичсэн ядгийг. Тэгээ бүгдээ сайхан цэг. За наач ястал зүг санаа байна. Цэгийн алтыг сайхан хөдөлгөөр нүүлээд шагнах цаа юу. Зөв. Бүгдийн сайхан уриалаа гай уусхийн аваараа цаа юу. Цэгийн дараа гаргыг шагнаа. Хайсна. Жийхэн цэлэн цайны ам. Монгол улсын нийт ард түмэнд Иесэл хот байгуулагдсны 371 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Автаймаар Иеслэл шарай. Амьдэрч үзэж чинь бүр чин үнэн сэтгэлээсээ тэрнтэй байхад ямар сайхан гэж бодно. Яриа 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 марш инхид гэгэн хайр жаргахгүй хонгийн дуу уянгийн драм хаалтын тоглолт 11 сарын 1-ээс 10-ны хооронд улсын драмын Эрдмийн театрт шинэ үе продакшны бүтээл жаргаж өнгөрөө 2 цаг нэтний шоу тоглолт соёлын төмөргөн өдөр бүр 19 цагаас утас 3291 73 98.1 22 22 инээч өндөр